Намайг Энх Ариуна гэдэг. Би Оюутолгой компани орон нутгийн харилцаа, нийгмийн асуудал хариуцсан менежерийн үүргийг гүйцэтгэдэг юм аа. За, та бүгдийн өнөөдрийн амар амгаланг айлтгая. Тэгээд орон нутагт, ялангуяа Ханбогд сумд бол Оюутолгой компаниас бол олон төрлийн үйл ажиллагаа эрхэлж идэв. Тэгээд энэ бүгдийг сонирхож бид нартай одоо хамтран ажиллаж, одоо асууж лавлж ирсэн та бүгдээ юуны түрүүнд баярлалаа гэж хэлье. Сүүлийн 2 жилд Ханбогдын дэд бүтцийн асуудалд одоо манай компаниас нэлээн анхаарал хандуулж, ялангуяа одоо иргэдэд чиглэсэн дэд бүтцийг хөгжүүлэх дээр тодорхой хэдэн төслүүдийг хэрэгжүүлж ирлээ. Тухайлбал одоо Ханбогд сумыг бол одоо цахилгаан эрчим хүчээр 24 цагаар хангах тал дээр бол нэлээн эрчимтэй ажиллаад 35-ын одоо шугамын ажлыг бариад дуусгаж байна. Сум дотор нь бол одоо 10.3 км-ийн замыг бариад одоо сайжруулсан замын ажлыг дуусгаад байгаад одоо сумын засаг даргын болон техникийн комисс хүлээж авсан одоо баяртай үйл явдал саяхан боллоо. Мөн одоо усны хайгуулын ажлыг бол бид нар нэлээн далайцтай одоо Ханбогд, Баян-Овоо, Далан сумдуудад бүр хийцэн байгаамаа. За, дэд бүтцийн асуудлын хажуугаар бид нар бас иргэдтэй бол ойр дотн байнга ажиллаж идэв. Иргэдэд одоо мэдээллийг хүргэх, иргэдээс одоо тэдний санал бодлыг бол хүлээж авахад бид нар бол одоо нэлээн чармайж ажилладаг. Тухайлбал одоо бид нар сар болгон одоо иргэдтэй одоо уулзалтуудыг зохион байгуулж байгаа. Тэр нь бол одоо олон нийтийг хамарсан одоо уулзалт, тэр уулзалтан дээр иргэд ирж өөрийнхөө санал бодлыг одоо чөлөөтэй илэрхийлэх тийм боломжийг бүрдүүлдэг. Мөн одоо бичмэл, өөрөөр хэлбэл хэвлэсэн материал бол нэлээн өргөн тараадаг. Тухайлбал одоо манай сарын мэдээллийн хуудас байна. Тэгээд мэдээж манай ажилтнууд бол иргэдтэй бол уулзахад бол байнга бэлэн, манай офис бол байнга тэдэнд бол одоо үүд хаалга нээлттэй байдаг юм аа. За, үүний зэрэгцээ одоо манайд бол одоо энэ технологийн дэвшлийг ашиглаад одоо энэ Facebook, одоо интернетийг бол өргөн дэлгэр ашиглаж одоо хүмүүс бол одоо сонирхсан асуултуудад хариу авах бол боломжийг бид нар олгодог. Манай вебсайт дээр гарсан материалыг хэрэв орон нутгийн иргэд бол одоо унших боломж хомс байвал бид нар бол одоо хэвлэх, таниулах ажлыг бол байнга хийж идэм аа. Ийм ч учир өнөөдөр одоо манай энэ Facebook-ийг одоо дэмжиж, одоо ажил дэмжиж дэмждэг манай фэнүүддээ бол одоо юуны түрүүнд одоо дахин баярласнаа хэлье. Одоо цаашдаа ч гэсэн Оюу толгойн үйл ажиллагаа орон нутагт одоо хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн талаар асуух сонирхсон зүйл байвал одоо байнга одоо хандж байгаарай. Бид нар бол одоо аль болох одоо мэдээллийг түргэн шуурхай та бүгдэд хүргэхийн төлөө ажиллана шүү гэдгээ бол илэрхийлье. Тэгээд та бүгддээ баярлалаа.